Эдийн засагт үзүүлэх нөлөө нь дайны онцгой нөхцөл үүсгэж байгаа учраас хамгийн түрүүнд хүнээ хамгаалсан тэр дундаа цалин орлогыг нь хамгаалах алхмыг яаралтай хийх хэрэгтэй гэдгийг эдийн засагчид сануулж байна. Монгол улсын хувьд зарим аж ахуйн нэгж компаниуд тэгц өсөлтийн улмаас хүнд цохилтонд ороод байгаа учраас ажлын байраа хадгалах, цалин орлогыг нь хамгаалах үүднээс төрөөс татаас өгөх шаардлагатай. Энэ татаасыг өгөхийн тулд олон улсын валютын сангаас зарласан пандемик бондыг гарах тал дээр засгийн газар шуурх арга хэмжээ авах ёстой хэмээн улсын хурлын гишүүн Болдын Жавхлан онцолсон байна. Одоо энэ дэлхийн нийтийг хамарсан сар тахлын аюул бол дайны хэмжээнд хүрчээд байна. Тийм учраас эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөө нь дайны байдал чи хэмжээд хүрчээд байгаа учраас энэ хэмжээний онц байдлын хууль батлах ёстой гэдэг асуудлыг бас зарим эдийн засагчид тавьж байна л да. Энийг ер нь хэрэг боломжтой гэж харж байна. За тэгэхээр энийг яхас өмнө нэг зүйлийг тодруулж хэлмээр байна. Нас гавч байж болохгүй чинь нэг зузаан мас болсон чинь. Тэгээд та нар бүгд нэг хамгаалттай учраас байгаач байна шүү дээ. Тэр энэ удаагийн эдийн засгийн хүндрэл маань ингээ хямрал руугаа шилжих энэ процесс үед ингээ харах юм бол 8 онд 12 онд болж байгаа эдийн засгийн хямралуудаас бас яг бүтцийн үед бол арай өөр байна. За хамгийн сүүлд болсон одоо бидний тулж өнгөрүүлсэн 12 оны эдийн засгийн хямрал бол манай гол одоо экспортын түүх хийдүүдийн үнийн одоо огц муналтаас болж орж ирсэн юм. Тэр суугаар орж ирсэн юм эдийн засгийн хүндрэл байсан. За энэ удаа бол биш. Энэ удаа бол эдийн засгийн өөрөө Мөрс автоматтык зогсолт хийснээс болоод ерөөсөө яг үйлчлэгээний байгууллагууд хамгийн түрүүнд одоо хүчтэй одоо нэрвэгдлээ. За одоо хувь хүмүүс ингээд орлоггүй болоо бүх хөдөлгөөн зогслоо. Жижиг дунд үйлдвэрүүд хамгийн түрүүнд ингээд нэрвэгдэж байна. За энэс болоод эн чинь өөрөө ингээд айгүй глобал дэлхийн эдийн засгийн асуудал болчихж байгаа учраас эдийн засгийн эдийн засаг өөрөө идэхгүй байдалд орлоо. Тэрнээс болоод түүхий эдийн өнүүд бол ингээд савлгаатай болж ирж байна. Тэр сугаараа мөн одоо яг манай бол эдийн засгийн том хөдөлгөгчөд өгч болсон уулархан салбарыг нөлөөлж эхлэх юм одоо бас төлөвтэй байна. Гэхдээ цаашаа бас яаж өрнөх нь ч гэсэн бас тодорхой биш байна. А одоо нэгэнт ингэ цохилт овцсон байгаа манай энэ үйлчлэгийн салбар жижиг үйлдвэрүүдийн төвшөнд энэ одоо тодорхой хэмжээний энэ эдийн засгийн хямралын энэ үеийг тэр аж ахуй нэгжүүд иргэд маань давж гарах хэмжээний тийм одоо эдийн засгийн тусламж тийм татацыг төрөөс зохион байгуулахаас өөр гарах одоо өөр одоо тийм гарц байхгүй. За төв банкч тэр мөнгөний бодлогоор дамжуулаад одоо банкуудаараа дамжуулаад эдийн засгаа дэмжих энэ бүх сувгуудаа одоо нээж өгөх хэрэгтэй. Эхнээс нар хэмжээнүүдэд авж гин. За засгийн газрын хувьд бол одоо сангийн ам татврын бодлогоор нөөтөөр за одоо ашигын татврууд гэж үүдэх те. Одоо тухайлбал энэ хятад улс маш сонирхолтой бас бид нар анзаарах ёстой нэг аргамж авсан байна. Тэр нь за мэдээж одоо аж ахуйн нэгжүүд нь 20 онд ингээд алдагдaltaй ажиллах нь тодорхой болчлоо. Тэгэхээр ингээд 21 22 онд ингээд цаашаа хэрвээ ашигтай ажиллах юм бол 8 жилийн хугацаанд энэ жилийнх нь алдагдлыг шингээгээд ирэх онуудынх нь одоо татвар дээрээс нь одоо ашигын татвараас нь хөнгөлт үзүүлэх ийм одоо өөрөөр хэлбэл одоо татврыг нь хойшлуулж өгч хугацааг нь сунгаж өгч гэх мэтлэн одоо аж ахуйн нэгжүүд рүүгээ чиглэсэн ялангуяа ажил олгогчд нарыг одоо дэмжсэн ажлын байрыг нь одоо ядаж цалингүй чөлөөгч энэ хугацаанд нь ажлын байрыг нь одоо хадгалж үлдэх тэр бизнесүүдээ одоо хадгалж үлдэх энэ тал дээр нь одоо бүхэл одоо боломжуудаа дайч тийшээ хөрөнгө хуваарлах хэрэгтэй. Тарифын хийснээр бол татаас өгнө гэдэг маань одоо энэ хувийн компани болон төрийн байгууллагуудад ажиллаж байгаа ажилчдын цалинг хамгаалах чиглэлд өгч байгаа бодлого гэж ойлгох уу? Тэгэхээр энэ одоо төрийн албан агч нар биш шүү дээ. Энд юусоо манай эдийн засгийн авч явж байгаа энэ хувийн хвшлийнхний ажил олгогч нарын баялаг бүтээгч нарын тэднийг одоо бизнесээ хадгалж авч үлдэх цалингийн авч одоо хамгаалах гол нь ажлын байрыг нь одоо хамгаалж авч үлдэх одоо ажлын байраа цомгохдохгүй байх тийм энэ хэсгийг авч үлдэх. Дээрээс нь мөн хамгийн одоо орлого багатай ажилгүй хэсэг мэн тэднийг нь одоо бүр зогсож байгаа. Бүр зогсолт хийж байгаа. Тэгэхээр тэрийг бас одоо цэвэр яг халамжийн бодлогоор бас энэ хэсгийн хугацаанд тэтгэж авч дэмжиж авч гарах хэрэгтэй. Тэгэхдээ тэрийг хавтгааруулж болохгүй яг байгаа онж ингэж явах хэрэгтэй. Тэр татаас олгоно гэдэг маань хаанаас мөнгө үүсэрн хаана байна гэдэг асуудал байна л да. Тэгэхээр төсвөө хэмжихгүйгээр дээ өөр хаанаас мөнгө олох юм бэ? Тэгэхээр одоо энэ дээр бид нар санхүүгийн байгууллагууд, төв банк, хөгжлийн банк, за мөн одоо энэ дээр бол банкудтайгаа мөн бас хэлэлцээрт орох хэрэгтэй. Энэ дээр бол тийм их хэмжээний одоо жишээ нь манай төсөв ингээл 10-аас 12 их найдын хэмжээнд яригддаг тий. Тэгэхээр энэ удаа бол ингээд аж ахуйн нэгжүүдэд татацаар энэ бүгн энэ хугацаанд одоо авч гарах иргэдтэй мөн одоо яг зорилттой бүлэг хэсэгтэр нь одоо халамж өгөх мөнгө бол бас нэг тэгж эдийн засаг маань өөрөө гаргаж чадхааргүй тийм мөнгө бол биш шүү дээ. Тэг энэ бол миний тооцоо тэр эдийн засагчдын ярьж байгаа энэ одоо тооцоо энэ юмыг харахад бол нэг
700-аас 800 тэр өндөр бүр хөндөрбөл нэг нэг их найт төргийн хэмжээний тийм санхүүжилтийг одоо гаргахад бид ямар ч гэсэн энэ жилийн хувьд тодорхой тэр зорилтод тэр бүлгийн хэсгүүдийг бол эдийн засгийн бид нар аваад гарах тэтгээд аваад гарах боломж байгаа гэж харагдаж байна. Тэр их найт төргийчд хаанаас яаж босох вэ гэдэг асуудал байна л да. Бонд босох уу? Зарим улс орнууд бол энэ пандемик бонд гэж гаргаад ирэв. Халамжийн гэдэг дотор ингээд шууд эргэж төлөгдөхгүй бүх хөрөнгийг бас оруулж байгаа гэж битгий бодорой. За энэ дээр бол одоо жижиг дунд үйлдвэрүүдийн ажил олгогч нарыг одоо тэтгэх урт хугацааны хүү багтай ийм зэлийн хөшөөрүүдийг одоо босгох эдийг одоо ингээд яг зорилттой хэсгүүд дээр өөх ийм механизмар явах хэрэгтэй. А тэрийг санхүүжүүлэх боломжуудыг бол ирж хайх хэрэгтэй. Таны сая ярьдаг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зарлж байгаа олон улсын валютын сан Азийн хөгжлийн банкэд том донор одоо санхүүгийн байгууллагуудаас гаргаж байгаа тэр боломжууд дээр бид маш яралтай очиж нэгдэж орж тэндээс одоо бид боломжтой хөшөөрүүдийг босгож авах тэнд нь оролцох. Одоо тэр бод яваад эхэллээ шүү дээ. Тэнд нь орж сууж бид энэ дэлхийн нийтээрээ одоо энэ өвчнийг авч гаргаж байгаа одоо тэмцэж байгаа энэ санхүүгийн тэр механизм дотор нь орж багтах хэрэгтэй. Тэр пандемик бонд гарахын тулд бас улсын хурлаас засгийн газар чиглэл өгөх ёстой юм. За тэрийг яг зохицуулалт хэлж мэдэхгүй байна. Зүгээр бид нар төсөвдөр бол хэрвээ дарамт авахар бол энэ заавал одоо их хурлаар орно. А төсөвдөр хэрвээ яг энэ тэр пандемик бондыг гаргалаа гэсэн тохиолдолд хэрвээ төсвийн ороо өрийн менежмент дотор нь одоо хуулиараа орон зай байгаа бол их хурлаар заавал ордох шаардлага байхгүй. Хэрвээ зөв манай засгийн газар манай улс өөрөө бий дагаад одоо ийм бонд гарах юм бол маш хүнд болсон. Тэгэхээр үнэхээр яг таны яг саяны хэлж байгаа тэр эрүүл мэндийн байгууллага олон улсын валютын сан одоо Азийн хөгжлийн банк гэд одоо энэ том одоо яг бидний дэлхийн нийтийг ингээд чиглүүлж авч явж байгаа том одоо донор санхүүгийн байгууллагууд үнэхээр энэ дээрээ санаачлаад хямд хүүтэй урт хугацааны энэ удаагийн одоо онцгой юм их усруд гаргах юм бол тэрэнд нь өвдөр цаг алдах заавал оролцох хэрэгтэй.